Өглөө. Юу? Найд нь машин тасна намайг авчих чи өөрөдрий. Тэгээд тэгтэг. Зүгрээ зүгөр миний дүү наана тавьчих. Юу? Яга бодлоор чи яа зүгээрээ зүгээр. Тэр охины царай. Нэг л танил. За байц. Хаа нарлөө. Санаанаа зүрдэ гарахгүй. Тэр охин хаа нэгтээ харсан юм шиг нэг л танилцсараа. Хин? Зулаа юу? Биш ээ, тэр охин. Тэр охин, тэр охин л гэдэх юм. Тэр чи хин юм бэ? Найз нь мэдвгүй. Хин нэг нь сайн болоо юу? Зулаа яах ч вэ? Зулаа өч юу шиг зүгээр сайн айдуд. Найз нь тэр охин сайн болчихсон юм шиг. Анхаараад сэтгэл минь догдолч. Хартаа салгаж чадсангүй. За найз минь чи нэрийг мэдхгүй сургуулийн мэдхгүй хаана амьдрдгийг ч мэдхгүй шүү дээ. Чи хаана амьдрдгийг мэдх юм уу? Чи зүгээр л зулаатайгаа өрх цаа юу? За за явцгаая. За чи явж найз нь хараа өрхөч за. За за. Ямар багш вэ? Жоохон мэж очих гэж чи. Арилаа ой. Боо ярилаа. Thank you.
чиш нөгөөг нэг оч харсан. Тэр яасан? Талчихсан уу? Вэ, тэрнтэй уулзхад ямар нэгэн саад бэрхшээл очих юм. Тэгсэн мөртлөө найз нь хизээ уулзсан мэнэ дгүй. Түн цахаа битсэн. Оо за. Тэгээ одоо тэр яа хизээ нэгэн би заавал өгнө. Ноо. Энэ нэг зүгтгүй яах вэ? За за. Хойд өшөөл дараа. За тийм үү. Тэр өөрийнх нь нэрийн часуугаа гүйжиж цагаа өгч гүгээ авчих юм. Харин тийм ээ. Чи юм эзэмхий байсан юм уу? Гэхдээ харин тэр охины анхаарсан шүүс нь сонирн болсоол. Юунд нэ чивдээ? Ямар ч гэсэн цагаа өгсөн юм чинь чинь алдчих л дараа тийм ээ. За тийм дээ. Сэн нэрлээ. Сэн. Хоёул өнөөдөр англи хэлний хичээлтэй гэдгээ мартаагүй үсттэй. Мартаагүй. Өчтөр арай миний бичсэн мессежийг авсан уу? Юу? За за багш оч нь хойлоо хичээлээ. Тэр миний цахи уншаад надад хариу бичих болов. Аль эсвэл шоолох юм болов? Харин бэлдэн дээ. Гэхдээ одоо маргааш ч ингээл уншихгүй л те. Харин тийм ээ. Мэргэшлээ сайн давтах юмсан. Ха, манай эцэг цагаан танд өгөөлэн гэсэн. Сайн байна уу? Намайг ихшилэн гэдэг. Надад захаа бичэнд баярлаа. Киний зурсан захаа байна. Нас нь үзье л да. Дэри юу гэж бичсэн болоо? My dad is Уушаар ах шуцаар ирсэн. Тэг тэг гараад яр. Сайн болцоход бит хоёрыг анзаарах сөхөөг байна уу? Тийм үү. Хэвээ.
байна уу? Би ч анх зориулж нэг айдхаад байна. Чи сонсго. Сонсно. О, салцсан бах юм. Ой ой болч. Надад их таалагдлаа. Би ч юм зориулж гүшүүлэг өчлөө. За энэ нүгөө хайнд тааж болно. Зороодон гоорсон хаарчин зүудний талыг мэн гэрэлд зориг гаргаж бицэн. Загт зүс сэтгэл мэн ай болон эшиглэн. Хаз үчэн би үгүйч хамтаа байхыг хүснэ. Зүрхэндэ чамайг саны зүдний дайг на болоно. Бас л их шидэнгээс мессеж ирсэн үү? Тийм ээ. Та хоёр юу нэгж мессежийг харилцахын оронд гой сэтгэлийн татгаар бэлэг авчих юм уу? Үу, наач их гой сайн байна. Тий юу? Хойд хамт одоо явъя. За тий. Дөржингөө дэлгүүр штэс чи нэг юм авал та. Яг охтуудад юу таалагдсан бэ? Оо, мэд өнөр юу сонирхсан? А найз хүндээ чи бэлэг авч өгсөн юм. За, тийм тоглоом байх юм. Эмэг байж болж байна. За. Бүгж байж болж байна. За. Өшөд чи цаад чи шиг их шиг тавьсан үү тий та? Энэ үү? Аха. Машинаа чи ямар үтэй хөө? 5000. 5000 аа. Ахгүй. Аа. За, би гоо тэгэх. За за ирлээ гэж. Баярлалаа гэж. За эц. Ориглын сайн ахын хин юм болоо. Ямар ч жилээс нэрийг нь ихшиглэн гэдэг юм байна. Энэ уцрын залгаад үздэг хэрэг юм. Бэна ихшиглэн үү? Юу, эрдэнч мэг ахшуу? Йоо, сайн байна агша. Йоо, танаас йоо нэг цэцэг агша очих гэж асуух гээ. За. За, баярлалаа агша. Баярлалаа. Гэхдээ ямар ч юм их шилэнгийн очих юм байна шүү. Чамаас нэг юм асуучих уу? За. Эрдэнч юм багш. Ихшилэн гэдэг нэг охинтой юм уу? Аа, тийм тийм, нэг охин байт юм. Гэтэ тэр хилгүүд үл юм л та. Тэгээ багш маань охиныгоо их олон жил өмсүүлгээд явсан боловч ганцхан чихэн нэгдгээд. Аха. Ерөөсөө яаж чаддгүй гинлээ. Сургууль дээр хаяа явдаг чи харж байгаагүй юм уу? Гэгэ. Харсан ч харсан л та. За за. За за, бичээлд орлоо. За за. Баяртай. Тэгээд ихшилэн өнөөдөр ирнэ гэдэг юм бичих юм уу? Харин тэнгисүүр 5 цагаас суудсан гэсэн. Аа. Тэгээд хоёул тэнцэ очингоо бэлгэж өгч. Кинор үзчих яваа. А
сардагийн хаалгаар ирвэл ямар нэг юм болж битэж байхгүй. Бэро. Эхэлсэн үү? Аа би сарна байна. Юу энэ да? Би ч өөртөө яагаад уулзах хэрэгтэй юм аа? Оо найз энэ завгүй. Одоо би таван цаг тэнгис кино театрт гүнтэй уулзах ёстой. За зориултай. Тэгээ 5 цагт ирнэ гэсэн үний юм да. Ирнэ гэсэн юм аа. Түр чи юу гэж санаа бидэд тавьд төрөө. А түр чи байлгаж байгаа би бидэд тавьд хэрэг заяа. За за. Таны хүсэлээ энэ чам зориулж авсан юм. Гоё байгаа ч. Тэг ингээд тавьхаар ингээд иргэн. Кэн ариглаа. Чинд юу жүвж байгаа? Юу хийж явах вэ дээ? Нэг сөрхий хүнтэй уулзна гэжсэн. Энэ хөдөлсөнтэй уулзах гэж ирсэн юм аа. Юу? Хишиглээ. Нэг л чичэн. Ярч чаддаггүй гэлээ. Чи бид юу хоглоо. Чи түүнийг найз ихэнтэй гэдгийг мэддэггүй байсан юм уу? За. Наад төхөн чи хэлгүй шүү дээ. Чи бид юу хоглоо юм те. Та муугаар манди. Ийм тиймтэй жоттай юу? Хишиглээ. Ариллаа. Хишиглээ. Хишиглээ. Чи ярьдаг үстэ. Чи ярь чадгүйч. Зүс тэр надад ярьдаг үстэ.